тендерийн хувьд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг үзэл баримтлалын өрөөнд хэлцхийг дэмжихгүй байр суртаа байгаа. За тэр дотроо Монгол Улсын үндсэн хуулийг зөрчиж байгаа гэж үзэж байгаа. Монгол Улсын үндсэн хуулийн 6 дугаар зүйлийн 2-т байгалийн баялагийг ашиглах төрийн бодлого нь урт хугацааны хөгжлийн бодлогод тулгуурлаж одоо ба ирээдүйн үеийн иргэн бүрт эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийг нь баталгаажуулах газрын хэвлийн баялагын үр өгөөжийг үндэсний баялагын санд төвлөрүүлж тэгш шударга хүртээхэд чиглэнэ. Тэгийн ачаалал өхий ашигт малтмалын ордыг ашиглахдаа байгалийн баялаг ард түмний мэдэлд байх зарчимд нийцүүлэн түүний үр өгөөжийн дийлэнх нь ард түмэнд ногдож байх эрхцэн үндсийг хуулиар тогтооно гэдэг заалтыг зөрчиж байна гэж үзэж байгаа. За яагаад тэгэхээр энэ тендерийн хуулийн 34-ийн 1 дэх заалтаар Монгол Улсын хөгжил стратегтэй холбоотой байгалийн баялагын ордыг үндэснэн явагдж байгаа. Нийтдээ 20 тэрбум ам доллар буюу 50-60 их найдын төрхтөд үзхүүц төсөл арга хэмжээг тендергүүгээр шийдэх эрхийг засгийн газарт өгөх гэж байна. Монголын ард түмэн буюу ард түмний төлөөллийн дээд байгууллага улсын их хурлын хяналтаас сая хийсэн мөнгөн дүн бүхий байгалийн баялагын үр өгөөж ард түмэнд хүртээхтэй холбоотой бодлогын хяналтыг гаргах гэж байна. Энэхүү төслийн 3.13-т сая хэлсэнчлэн байгалийн баялагын санд гол удирдлагыг хэрэгжүүлж байгаа Эрдэнэс тавандлохоо зэрэг төрийн өмчт болон төрийн өмчийн оролцоотой хуулийн этгээдүүдийн үйл ажиллагаанд тендерийн хууль үйлчлэхгүйгээр нэмэлт өөрчлөлт оруулах гэж байна. Өнөөдрийн хүртэл бид зөвхөн хөгжлийн банкны төсөл хөтөлбөрүүдийг улсын их хурлаас хяналтаас гаргасны улсын их хурлаар хилцдэггүй болсны горыг хилцээ сууж байгаа. Эндээс учирсан хохирол 1.8 их найдын найдваргүй зээл гарсан тухай яриа сууж байгаа. Үүнээс 20-30 дахин их мөнгөн дүнтэй Монголын нийт ард түмэнд хүртээлттэй ийм асуудал дээр шууд гэрээ буюу байгуулах ийм хэлбрээр үүнийг мэдэх эрхийг хяналтгүйгээр өгөх гэж байна. Шууд гэрээ бишээ гэж хууль санаачлагч хэлж байгаа. Үүнийг хилцээ хийж гэж тайлбарласан баг. Энэ бол хуулийн булгаа. Хилцээ гэдэг бол шууд гэрээ л гэсэн үг. Хинтэй тохирох юм. Хин сайд ямар компани, ямар 30 гэр бүлийн босстой яаж хэдэн төгрөгөөр юу хийхээ тохирохыг өнөөдөр хуулийн ганц өгүүлбэрээр олох гэж байна. Улсын их хурл тайлагнах асуудал багхгүй. 5 дугаар цахилгаан станцыг барья. Ямар хэмжээний төсөл хөтөлбөртэй байя. Улсын их хурл дээр танилцагдахгүй. Улсын их хурл хяналтанд нь оролцохгүй. Эрдэнэс тавандлогоос нэг их найдыг ийм төсөлтөөр нь санхүүжүүлчихье. Энэ асуудал улсын их хурлаар орж ирэхгүй. Өнөөдөр бид улсын нууц гэдэг алхавчаар төмөр замын асуудлаа улсын их хурл өнөөдөр мэдээчгүй хинаачгүй улсын нууц гэсэн дардстай хэвээрээ байж байгаа. Нууц болгоны цаана хардлага байгаа. Нууц болгоны цаана авилга байгаа. Тэр дотроо 50-60 их найд гэдэг бол хүн болгон 5-6 сая төгрөг өхөөц мөнгө. Монгол улсын. Ийм хэмжээний мөнгөн дүнтэй асуудал дээр өмнөх хулгайгаа шийдээгүй байж, өмнөх хулгайгаа ил болгоогүй байж, өмнөх хулгайгаа хяналттай болгоогүй байж, өмнөх хулгайгаа олон нийтийн оролцоог хяналтыг хийгээгүй байж, хуулийн ганц өгүүлбэрээр ийм хулгай их боломжийг би олгож таарахгүй гэж үзэж байгаа. Тийм учраас Монгол Улсын үндсэн хуулийг зөрчиж байгаа гэдэг үндслээр санал хураалтанд оролцохоос татгалзаж байна. За, содмын чин зөрөг гэж үгэлнэ.
За хуулийн төслийг яг засгийн газар өргөн барьсан тэгээд